Сайн байцгаана уу? Намайг Баярсайханы Болд гэдэг. За, би одоогоор ICT Group төслийн менежерийн албан тушаалд ажиллаж байгаа. За, миний хариуцдаг төслүүд нь юм бол BPX системийн төслүүд байдаг. За, BPX систем гэдэг нь болохоор банк бус санхүүгийн байгууллага болон зээлийн үйлчилгээ үзүүлэх боломжтой байгууллагуудад хялбар, түргэн, алсын зайнаас үйлчилгээ үзүүлэх боломжтой үйлчилгээг нь бол BPX систем гэж нэрлэдэг байгаа. За, BPX систем нь болохоор хоёр төрлийн боломжийг нь бол байгууллагуудад гаргаж өгдөг. За, нэгднийх юм бол банк бус санхүүгийн байгууллагуудад болохоор алсын зайнаас яг өөрсдийнхөө үйлчилгээг, зээлийнхээ үйлчилгээг үзүүлэх. За, хоёрт нь болохоор харилцагч нарт нь санхүүгийн хэрэгцээг хялбар, түргэн шуурхай хангах боломжийг нь бол олгож өгч байгаа. ICT Group-ийн зүгээс BPX-ийг та бүхний сайн мэддэг StorePay, Зээл MN, OPay, Bit гэх мэт үйлчилгээнүүдтэй хамтран ажиллаж байгаа. Мөн харилцагчдаа бид BPX системээр дамжуулан өндөр түвшний санхүүгийн үйлчилгээ үзүүлэх боломжийг бид нар олгож байна.